ардчилсан хувьсгал ялж, улс орон нийгэм эдийн засгийн шилжилт ирлээ. Хүмүүс ажилгүй, цалингүй болж, юу хийхээ мэдэхгүй хэцүү үе тулгарсан юм. Энэ үед сүхт орж, бас биш, батаагүрв, халаас хоосон ч ихийг хийж бүтээх хүсэл эрмэлзэл дүүрэн байлаа. Өөрсдийн мэдлэг чадвар дээр тулгуурлан банкны санхүү бүртгэлийн програм хийхээр шийдсэн ч тэдний ихлүүлсэн ажилд маш олон саад бэрхшээл тулгарч байв. Эцэст нь программаа бэлэн болгоод худалдан авч нараа ятгаж гэрээ байгууллаа. Яг программаа өгөх гэтэл тэдэнд түүнийг ажилуулах компьютер байхгүй байв. Энэ асуудлыг яаж шийдэх вэ гэж эргэлзэж байгаад хилиндээ салхаж Сингапур орныг зорхоор боллоо. Тэндээс компьютер оруулж ирж үйлчлүүлэгчтэй програм болон компьютерийг хамтдан нийлүүлсэн юм. Тухайн үед компьютер оруулж ирэх бизнес нь програм хийхээс өндөр ашиг авч ирсэн нь ирээдүйн BSP электрон бараа компьютерийн худалдаа эхлэх санааг өгсөн юм. BSP сервис компани 1991 оны 10 дугаар сарын 5-нд анх үүсгэн байгуулагдж, банк санхүү бүртгэл програм хангамжийн чиглэлээр үйл ажиллагаагаа явуулж эхлэв. 1995 он анхны электрон барааны Эвлба төв дэлгүүрийг баруун дөрвөн замд нээв. Төв офисын барилга ашиглалтанд оров. 1996 он Тайваны Acer брендийн албан ёсны төлөөлөгч болов. 1998 он Акира брендийн Монгол дахь төлөөлөгч болов. Монголын хамгийн анхны компьютерийн BSP Computers дэлгүүрийг нээв. 2000 он гадаадын хөрөнгө оруулалттайгаар Grape City Монгол компанийг хөрөнгө оруулан үүсгэн байгуулав. 2001 он сансрын холбооны Incomnet компанийг үүсгэн байгуулав. 2002 он Эрдэнт хотод Элба Эрдэнт дэлгүүрийг шинээр байгуулав. 2004 он Элба Мишел тавилгын дэлгүүр нээгдэв. 2007 он Солонгосын Samsung, Японы Kyocera, Германы Dakota брендийн албан ёсны дистрибьютор болов. Польшийн Black Red White тавилгын брендийн Монгол дахь цорын ганц онцгой эрхтэй дистрибьютор болов. Нийт 3500 метр квадрат талбайг хамарсан Монголын хамгийн том электрон бараа, компьютер, тавилгын BSP Megastore дэлгүүр ашиглалтанд оров. 2008 он Шведийн Electrolux, Италийн Indesi, Испанийн Fagor брендүүдийн албан ёсны онцгой эрхтэй дистрибьютор болов. 2009 он Монголд анхудаа BSP Expo 2009 олон улсын электрон бараа компьютерийн үзэсгэлэн худалдааг зохион байгуулж уламжлал болгон явуулж байхаар болов. 2010 он Нийслэлийн Сквадр дүүрэгт электрон бараа компьютер гэрийн тавилгын BSP 100 айл Superstore дэлгүүрийг шинээр нээв. 2011 он Дархан хотын хамгийн том электрон бараа компьютер тавилгын Дархан Superstore дэлгүүрийг шинээр нээв. Нийслэлийн сонгон архан дүүрэгт электрон бараа компьютер тавилгын 5 шар Superstore дэлгүүрийг шинээр нээв. Нийслэлийн Баянзүрх дүүрэгт электрон бараа компьютер тавилгын BSP Megastore 2 дэлгүүрийг шинээр нээв. Японы Toshiba, NEC, Nikon болон Америкийн Dell компьютерийн брендийн дистрибьютор болов. BSP Finance банк бус санхүүгийн байгууллагыг үүсгэн байгуулав. 2012 он Голландын Philips, Солонгосын LG, Италийн De'Longhi, Английн Kenwood болон Японы Sony брендийн Монгол дахь албан ёсны дистрибьютороор тус тус сонгогдсон хамтран ажиллах гэрээ байгуулав. Монголын хамгийн том электрон бараа, компьютер, тавилгын интернет дэлгүүр болох BSP Cygmen-ийг ашиглалтанд оруулав. 2013 он Монгол улсын топ импортлогч болов. Америкийн Apple брендийг худалдаалах хэрэгтэй болж, BSP Megastore дэлгүүрт анхны Apple брендийн булан шинээр нээн ажилуулж эхлэв. 2014 он Японы Sharp, Panasonic, Италийн Candy болон Zanussi брендийн албан ёсны дистрибьютор болов. 2015 он Монголын хамгийн том электрон бараа, компьютер, гэрийн болон офис тавилгын 9 давхар BSP Mega Mall-ийн дэлгүүрийг нийслэлийн хан уул дүүрэгт нээв. Европын алдарт Hotpoint Ariston брендийн албан ёсны дистрибьютор болов.
Одоо BSB Group компани Улаанбаатар хотод электрон бараа, компьютер, албан тасалбааны тавилга, гэрийн мэблийн нийт 18 дэлгүүр, Эрдэнэ, Дархан хотуудад 4 салбар дэлгүүр, орон нутгийн 8 гэрээд борлуулагч болон BSB Цэгмэн интернет дэлгүүр зэрэгээр дамжуулан 300 гаруй ажилтнтайгаар Монгол улсын өнцөг болон бүрт хүрч үйлчилж байна. Монгол улсын электрон барааны зах зээлийн 35%, компьютерийн зах зээлийн 20%, тавилгын зах зээлийн 30% дангаар эзэлдэг Монгол улсын шилдэг татвар төлөгч юм. Монгол улсын засгийн газар, Монголын үндэсний худалдаач үйлдвэрийн танхимаас шалгуулдаг Монгол улсын топ 150 аж ахуйн нэгжийн номинацад 2002 оноос хойш тасралтгүй 13 жил дарааллан эхний 50-д шалгарч байгаа цөөхөн компаниудын нэг юм. Үйл ажиллагаагаа улам мөрөгжүүлж, нийгмийн хариуцлагаа дээшлүүлэн, олон ажлын байрыг нэмэгдүүлснээр 2013 онд топ 150 аж ахуйн нэгжийн шалгуултын эхний 22-р байранд шалгарсан билээ. Бидний алсын хараа эрчимтэй өсөлтийг дууштай хангах замаар өндөр хөгжилтэй Сингапур улсын тэргүүний компаниудын зэрэгт хүрэх явдал мөн. Бидний зорилго мэрэгжсэн чадварлаг ажилчдын хүчээр дэвшилтэт технологийн бараа шинэлэг үйлчилгээг айл өрх байгууллага бүрт хүргэх замаар тогтвортой хөгжил бүхий худалдааны манлайлагч компани байх явдал мөн. Бидний үрэ илүү сайхан амьдралыг цогцлоно.